Бизнес төлч Алтанхан. Бизнес төлч Цогтөр. Бизнес төлч Баярмаан. Би зурглаач Баясаглан. Би хөтлөгч Мөнгөө байна. Хандлагыг дэмжигч бид нэвтрүүлэг. За сайн байцхан үзэгчдээ та бүхэндээ энэ үдшийн мэндийг хүргэе. Тэгээ бүрүү гараг болгоно 18:40 эхэлдэг бид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхэллээ. За тэг өнөөдөр бол бид архины тухай ярихгүй, өнөөдөр бол бид хүчирхэллийн тухай ярихгүй. Бид өнөөдөр харин залуу гэр бүл, залуу амьдрал, амьдралд шинээр бий болж байгаа гэр бүлүүдийн алдаа оноо сайн сайхны тухай ярилцах болно. Тэгээд өнөөдөр нэвтрүүлгийг таалан сууж тоглон болгоно. За тэгээд өнөөдөр хаж очтыг эхлээ танилцуулчихъя те. За сайн байна уу? Манай Батболд түүний эхнэр Батболгийн эхнэр Төгс Билээ. Төгс Билээ. Би хүний нэрийг андуураар дуушлаарай. За тэгээд яг эхлээд уламжил бас өнөөдрийг яаж өнгөрүүлөө юу хийх гав? Сонь сайхан юу байцгаа? Тэгэхээр чи ер нь л ажил ихтэй байсан. Төрлөө ерөөд өвтөөр яг зургийн төрлөөр ажилладаг байхгүй юу? Зураг зурдаг гэсэн. Тэгээд тэрнийхээ эхний өнөөдрийн нэг захиалгыг хөчөөд тэг яг энд ирэхээс өмнө ч гэсэн бас нэг газар очиж яг бас нэг зургийн ажил уулзчаад одоо энийгээ дуусаад шууд шинэ. Бас зургийн ажил. Яг тийм л ажил хийж байна. Цогтой л яваад байх уу те? Ер нь бол нэг хамт ажил хийдэг. Гэтэе нөө одоо сүүлийн 2 жил бол би нөө хүүхдээ хараг гэртэй байгаа. Тэгээд сая бол нөө хүүхдээ эмээдэр нүргэж өчөөд тэгээд одоо бит хоёр бол хамт өнөөдөр бол цуг зурх юм. Цуг зураа явуулчихсан гэсэн. А нөхөр зураач. Тэгээд би яг нэг мэдрэглэх айхгүй шаардлага гэдэг шиг нөхрөө дагаж явсараа ер нь бол зураа зурсан. Тэгээд зурхаа махта зурдаг байсан. Тэгтээ нэг бүр тийм амар мэрэгчлийн бүр нөхөшгөө бол дагнад яваагүй. Зүгээр нөө. Тэгээд бит хоёр чинь танилцаад цуг зурдаг хоббигоо мэдээд тэгээд хамтарч одоо бол 5 жил. За нэг өнөөдрийн нэвтрүүлэг том нэг сайхан гэр бүл болоод хэдэн жил болж байгаа вэ? За бид хоёр 16 оны 8 сарын 27-нд хүмүүсээ одоо ингээ 3 жил. Одоо орол нэг охинтой. Тий, одоо нэг охин. Одон гэдэл явах хэрэгтэй тий. Одоо хажууд хоёр татсан болоод ингээд одтой гэснээр бол сууж байгаа шүү. Яаж одон төрөгдөх вэ? Маш сайхан туршлага болцгоо. За манай чимгийн хөвд юу хэвэн өдөр сайн сайхан юу? За ерөөхдөө яг өдөр хоног өнгөрдгөөрөө гэдэг шиг өнөөдөр яг л нэг албаны ажлууд яг бас нэг ордноор яг жач төлөөлөгчтэй холбоотой ажиллаар бас нэлээд нэг зэр өнөөдөр хангуулсан. Тэгэл яг ер нь иргэдийн янз бүрийн бас санал асуулт сэтгүүлчдээс манахаар өрөөгөр орж гарсан тийм бас л нэг завгүй өдрүүдийн нэг байла. Хөхөө маань ямар ч өдөр мэгжсэн араад сонсч явж байсан гээд гүн тандгад ороод ирсэн. На МЖ-л араад бас яриа өгд юм биш үү? Өдрийн зочноор ордог тийм. Өнөөдөр бол ерөнхийдөө яг өнөөдрийн тухайд хэвлэл мэдээллийн байгууллагатайгаа нэлээ хамтарч ажилласан юм өдөр байла. За Монголын үндэсний одоо радио дээр бид хөгжлийн үндэс гээд цоврал нэвтрүүлгийг бэлтгэж хүргэж байгаа. За тэгэхээр энэ одоо нэвтрүүлэгтээ бас дараагийн дугаартаа бэлтгэж яриагаа өгсөн. За түүнээс гадна МЖ-л радио дээр бол бид мөн одоо пүрүү гараг болгоны 2 цаг 40 минутаас манай байгууллагын үйл ажиллагаа бас тухайн одоо 7 хоногийн бас үйл ажиллагаа маань иргэдэд хүрдэг байгаа. Ямар ажиллагаа зохион байгуулах вэ? Ямар ажил зохион байгуулах вэ гэдэг талаар бүх дэлгэрэнгүй мэдээлэл өгдөг. За тэр мэдээлэл юм одоо өглөө. За түүнээс гадна одоо бол төрийн байгууллагын ажилтаа албагч мэдж байгаа байх одоо тийм маш олон тайлангууд хагасч дээр гарч ирсэн. Тэгэхээр тайлан мэдэн дээр суулсан юм байла. За өнөөдөр бас манай байгууллага нэгэн бас томоохон арга хэмжээний бэлтгэл ажилтай байла. За маргааш бол хүүхдийн ордонд нийтдээ нэг 540 хүүхэд хамрагдсан. Алсын хараа 25 зэт үеийнхний одоо зэт үеийнхний уулзалт гэсэн юм уулзалт гэж байна. Тий, оюутны гишүүний
Тэгэхээр энэ уулзалтанд бол бэлтгэсэн ийм одоо үйл ажиллагаа яллаас хідвэн бөгөөд одоо тэр хүүхдүүдээс гаргаж ирэх гэсэн санаа идэя их хөөрхөн тийм байна. Өөрийгөө одоо ирээдүйн 25 жилийн дараа юу гэж харж байна тийм. За Монгол улсын одоо ирээдүйг хөгжлийг 25 жилийн дараа юу гэж харж байна хүүхдүүдээс их сонин тийм. За тэгээ магадгүй одоо тэр ирээдүйн 25 жилийнхаа тэр мөрөөдөлтөд хүрэхин тулд яг одоо чи юу хиймээр байна? Эсвэл яг одоо чамд юу хэрэгтэй байна? Улс их орныг бас хөгжүүлэхэд бас юу хэрэгтэй вэ гэдэг дээр хүүхдүүдээс гол нь нөгөө санал бодлын сонсох, өөрсдийнх нь тэр үзэл бодолтой хаалга сонсох ийм зорилготой үйл ажиллагаа. Хүүхдүүд ямар шалгуураар сонгож оруулж байгаа? Ер нь бол онлайнаар бас нэлээд Facebook, сошиалаар мэдээлэл цуцгалцсан хүүхдүүд тэгэл онлайнаар шууд бүртгээд нээлттэй хинч оролцож болно ийм юутай байгаа. За хороод үүргүүд дээр бас мэдээллийг тараасан. Тэгэхээр хороод үүргүүд дээр ч гэсэн дамжаад мэдээллүүд. Одоо ер нь сошиалаар их мэдээлэл авдаг учраас тэгээ хүүхдүүд сонирхсан хүүхдүүд бол илүү одоо өөрсдөө онлайнаар бүртгүүлээд ингээд очих. Тэр бол нэг хүнд асуудал бол биш. За энэ олон нийтэд ингэж тавьж байгаа нь болохоор ер нь бол хүүхдийн бодит оролцоо гэдэг бол яг л үнийг л хэлдэг. Хүүхэд хүсэж байгаа юмдаа өөрөө шийдвэр гаргаад очихыг. Тиймээс манайх нь л жоохон нэг албадлах хэрэглэх гэдэг тийм хаасаагүй. Хүүхдүүдгээд за ийм том үйл ажиллагааны бол бэлтгэл ажил байлаа. За маргааш бас манайд нэг томоохон үйл ажиллагаа зохион байгуулагдав. Биднес нөгөө нэг аж ахуй нэгж байгууллагуудын дэргэд тэр тусмаа төрийн байгууллагуудын дэргэд эцэг эхийн зөвлөлүүдийг байгуулж ажилладаг. Энэ бол өөрөө хүүхдийн төлөө одоо үндэсний зөвлөлийн буюу Монгол Улсын ерөнхий сайдын тэргүүлдэг энэ зөвлөлийн тогтоолтой ийм одоо бүр дүрмж урамтай ийм байгууллага болгон дээр л байгууллагын эцэг их ажил эцэг ихийн зөвлөл ажиллаж байгаа хэвээр. Тэгээд байгууллагын нийт одоо ажилтан албан хаагчдын гэр бүл те хүүхдүүд чиглэсэн үйл ажиллагаа юмнууд их дээр журмын дагуу явуулж байгаа хэвээр. Тэгээд ямар ч хэлсэн ихний байдлаар бид он гарснаас хойш нийслэлийн одоо засаг даргын хамгийн гол харьяа байгууллагууд агентлагууд гэдэг 20 байгууллага төр яг эцэг эхийн зөвлөлийг байгуулчихсан байгаа. Тэгээ тэр хүм одоо эцэг эхийн зөвлөлүүдийн манай уулзалт маргааш болох гэж байна. За гэлх мэдсэн бэлтгэл ажил нэлээ хангасан. Өдрөөлөө. За сайхан ажилтай. За тэгээд бид бол өнөөдөр хоёр дүүг өрсөн шалтгааны өглөө мэдээж амьдрал эхлэн гэдэг бол маш сайхан үе те. Мэдээж хоёр бол одоо яг 3 жил гэдэг бол ерөнхийдөө бол ингээд одоо миний амьдралын өндөрлгөөс харахад эхнээсээ одоо 10 хэдэн жил амьдралцсан өндөрлгөөс харахад эхний 3 жил гэдэг бол өстой хайр дурлал бал бурам гэл те өстой алт уйл байдсан шүү. Одоо та хоёр л яг тэр үе дээр л байгаа гэж бодсон те. Бас байх аж ахуйраас өөр юм байна. Аа. Тэгээд хүмүүс бол нөгөө нэг хоёр бие нийлээл эхний нэг 3 жил хэцүү байдаг үгүй 3 жилийг хамархан. Төрөлт төчлөөс эхлээд яг нөгөө нэг бие биенийхээ мэдчих эхэлдэг байхгүй. Тэгээд яг мэдээд эхлэнгүүт нөгөө нөхрийн сул тал, эхний сул талууд ингээд нийл тавигдвал айгүй зөрчил үүсчих эхэлнэ. За энэ бол явцын донд ярилцээ. Тэгээд юу нь яаж танилцсан байт хоёр анх? Танилцсан төгөө. Танилцсан төгөө чинь. Шууд дурлцсан уу? Жохон гой хөвгөлтэй байдлаа хэлэхтэй тий. Ихэн болсон. Хойноос нүлэн гүйсэн үү? Би чи юу байсан? Би нөгөө мойс сурдаг гэсэн. Тэгээд мойс сурд манай нөхөр болохоор шүтээс сурдаг. Тэгээд би ер нь нөгөө нэг оюутан наснаас хойш урлаг соёлын юмд их идэвхтэй оролцдог байсан. Тэгээд нөгөө урлагийн үзлэг болоод тэр урлагийн үзлэг талхаар манай нөхөр бүжгийн төрөлтийн багшаар ирж ирсэн. Тэгээд манай тий надад бүжиг зааж өгсөн багш аахгүй тий. Тэгээд бит хоёр чинь тэр үедээ бол яг нэг нэг хаймэр сүртэй нэг татан байгаагүй. Зүгээр нэг багш гээл өнгөрчсэн. Тэгээд сүүлд нь алахаараа нөгөө фэйсбүүкээр айгу хоорондоо харилцдаг. Хийж явж байгаа нөгөө нэг зургийн зураг хоббитэй хоёлаа энэ ерөнхийдөө хамтарч ажиллая гэдэг санал яагаад. Тэгээд яг үер хийггүй хахаас өмнө хамтарч их ажилладаг гэсэн бит хоёр. Тэгээд нөгөө зориг бол ихтэй эрэхтэй нь бол анхнаасаа сайн болчоод аль жоохон тэгжсэн үгүй юу? А яг үнийг таахгүй яг тэр юм дөрөл нэг анзаарах бэлтээ. Яг чи зааж байгаа хэрэг. Тэгтээ яг нөгөө нэг аг харахад яг нэг амар нэг тийм Европ царайтай охоор. Яг нэг үучин бэлтээр очоод тэгээд ямар нэг гадаа царайтай охин бэ гэж өнгөрчөөл яг дараа нь яг фэйсбүүкээр яг л ингээд тарцаад үзчих. Яг нөгөө нэг байсан гэж байж тээ. Байсан. Айгуурт нөгөө нэг чадчихдээ ер нь бол тэгэл айгу хоорондо харилцаа болох гэдэг. Тэгээ нөгөө хамтарч ажилладаг болоод би бинийг илүүх таньж хүн л тий. Тэгээ нөгөө өдрө болгоно нөгөө хамт ингээл яваад би бидээ дасаал тэгээл ерөөхдөө. Ахчих төрсөн нөгөө юм дээр сансрын нэг хүүхдийн тоглоом юм. Гадаа нэг тоглоом юм дээр хаан дээр зурч. Тэгээл гоё юм аа. Одоо ч юм уу. Би энэ зураачтайг ингэж боддтой. Нөгөө нэг авиас гэдэг юм чи нөгөө дээрээс заягддаг. Одоо чи би зурах гад яач чигээд зураач болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ авиас гэдэг юм дээрээс өгөгддөг болохоор би энэ өгөгдсөн авиасаа хүн ашиглаад явж байгаад хүмүүс их ахтай айгу баярлдаг хгүй. А тэгэхдээ л өгөгдсөн авиасаа
хэрэгж хөгжүүлдэг гоо ашиглахгүй явж байгаа хүмүүсээ зөндөө байгаа штэ. Зураачиг абяас нэг би зураачтай яг ингээ ярилцаж үзчихсэн чинь зүгээр нэг бид нар болохоор ингээ юм бодоол хараал зураал явчихдаг гэж утсан чинь нэг зураг зурхын тулд аюу их судалгаа хийдэм лээ тетэр чинь. Тухайн юмныхаа талаар ингээл түүхээс нь байл гадаа дотор ингээд иргэд маш том мэдлэг бүх юмээ олж иж тэрнээс нь ингээд бүтээлж гарангуут би бүр амар оюунлаг хүмүүс болох юм гэдээд вау гэж бүр тэрний зураачтай ярьж явах уу явцтай бүр нөгөө тэр хүний ертөнцид ороод нэг бүтээл гарахын тулд ямар хүч хөдөлмөр оюуны тийм юм зарцуултыг ойлгоод тэгээ тэрнээс ш айгу тийм зураач хүн гэхээр айгу ойлгодог таа. Тэгээд би түрүүс вау гэж суугаад байгаа байхгүй юу? Вау гэдэг чинь Монголд пөх гэдэг юм биш. Пөх нэг үг хэл чи тээ пөх. Пөх чинь нөгөө жоохон яа тэгээд тэгээд гэдэг айгу санаа. Жишээлбэл за яг би та нарт нэг өөрөө үеийн тухай ярьж байгаа. Бидний үед бол ингээл гэр бүл болох бас жоохон өвдөмт нөхцөл байдлууд нэг тийм таамаатай үе бас ховор байсан л та. Одоо 90-аад онд монд гэр бүл болсон хүмүүс чинь те амьдрал ядуу аль аль талдаа хэцүү. Тэгэл яг нөө хоёр талаас чамдаам юмдаан байна уу те нэг малгай байна тэрийг аваад ирдсэн. Та нарын хувьд бол бас тиймэрхүү үе байсан баг те. Тийм би таарч байгаа даамир бас тэрэ хөрмөө хийлээгээл гэрийнхэндээ хэлж явах байт. Манай гэрийнхэн бит хоёрыг шууд ат мөнгө олцсон юм уу? Юу хөрмөө? Бит хоёр үгүй зүгээрээ бит хоёр болно гэдэг авирал зэрэгтэй хөрмөө хийлүүлчихсэн. Хийх гээд гэрийнхэндээ ярьжсэн. Тэгээд бит хоёр яг зургийнхаа нэг зургийн ажил хийгээд тэрнийхээ өрчлөлгөө мөнгө аваад хоёлоо бүгжээ аваад тэгээд яг хөрмөө хийгээ гэж хэлжсэн. Тэгээд тэр яг тэгээд нэг ихэндээ ол гэрийнхэн жоохон ингээл амир сандраал тэгжсэн бол сүлдээ гэхдээ маш гоё хөрм хийж өгсөн. Бүх юмнууд нь ингээд цаанаасаа бүтээд ишээ тээ. Бүх юмнууд нь ингээд аягүй гоё гэдэг юм. Тэгэхээр аягүй гоё нөгөө одоо би болохоор нөгөө бэлгийн юм дээр ч юм уу ингээд суусан гэр бүл чинь бас арай жоохон суурн гаргахад амархан ч юм уу тээ. Тэгэхэд ингээд хамттай босгосон амьдрал аягүй амттай. Одоо манай нөхөр бүтээр явчихсан хоёлын яг зүтгэж аваад байр сарныхаа. Тэгтээ мэдээж яг манай нөхрийн тал илүү одоо байсан. Тэгтэл тэгж босгосон амьдралын өмнө хүн бол одоо бид нар 15 дахь жилдээ ороод явж байгаа ч гэсэн ингээд тэгсэн амьдрал илүү амттай юм шиг зүгээр найз нөхдөд харьцуулахад аюу нөө баян залуутай суудаг ч юм уу тийм ингээд зарим хүмүүс харахад аюу хурдан ингээд хөнгөн байхад нэг бүх байдаг босгосон хамт ингээд босгосон амьдрал чи илүү тэгээ дараа бодсон ч аюу гоё дурсамжтай байгаа хгүй хоёулаа хөрмийн яг аль хэсэг нь хамгийн тийм а сэтгэлд хүрсэн тийм ингээд бодох хүртэл бодогддөг бай. Хөрөн палаастай юм гэдэг арах хэлгүй. Тэр нь уусан мэдээж л ингээд тарахаар үгүй ямар зэгслэн тийм. Тэр л зөв юм дэрж үзэх. Яг гэхдээ яг хөрм яг нэг нэг тийм үгтэй яг эхнээсээ дуусан дууслаа нэг шоконд орсоор байгаа л тэгэл орой нэг хамаг юм дуусан дараа ядарсан гэдэг л ёо. Тэгээ юм хөрмийн хамгийн гоё мөч бол яг үнэглэхэд бэлгээ задлах байд нь шүү дээ. Тийм энэ дуусан. Сүнжгөө задлсан. Юу гэнэ вэ? Хөрмийн барыг 5 цаг хүртэл хөрмөр үргэлжлүүлсэн байхгүй. Амар ингээл өглөөнөөс хойш явсараад явсаар тэгэл орой ирснэ бас ядарсан мэт хоёул бэлгээ өцгөө. Хамгийн гоё үе тийм. Манай их нэрүүтээр бас яг хоёртой ажиллах юм. Их нарт маань нэг манайтан бүгж байлуу та. Эмэг бүгч хоёроо тавиад хөрмөө ээж ийсэн. Тэгэл хөрмөн дээр бодож байгаа юм за эмэг бүгсний мөнгө цогцолчихсан. Бо хорин. Ер нь бол хөрмийг хийх нь зүйтэй гэж та хоёрын зүгээс боддгоо залуу хосуудтай ер нь яах те хүмүүс янз янз үзэл бодолтой дээр чинь хөрм хийгээд яах юм ч гэдэг юм уу эсвэл одоо хурцан амьдралтай босныхаа дараа хийн ч гэдэг юм уу нэг тийм бодолтой байдаг л да. Та хоёрын тухайд хөрм хийх тал дээр нь би ингэж утсан шүү дээ. Хүмүүс зүгээр хойшлуулаад авахгүй болно гэдэг зүгт чим бол тийм байнг гэж бодлоо. Хоёр бол яг нэг болно гэж амар дайрсан болохоор бүх юмнууд нь ингээ цаанаасаа угаасаа ингээ гэрийнхэн ч хүртэл туслаа те найз нөхдөөс хүртэл туслаад болыг л болдог юм билээ. Тийм болохоор нэг заавал мөнгөтэй болоод те ингээ заавал хөлөө олцоод гэдэг болж байна. Аль болох хурмаа хийгээрээ. Тэгээд хурмаа хийгээд явсан цаанаа ч гэсэн нэр хүндтэй тэгээд зүгээр нэг хамт амьдрэхний хувьд бол амар амьдрэгч биш яг авгаан хөрөлтнөр нөхөр те ингээд альпиэсн гэдэг үснээ олон хүний өмнө ингээд тэр чинь айгу бас нэр төртө асуудалтай олонний өмнө амлаа бэр гуйлгуулад очно гэж ач гэсэн бас амар нэр хүндтэй зүйл юм байна. Нөхөрт бол хариуцлагатай те зэрвэр ухамсарлаж байгаас те за би энэ хүнийг асуух нэрэ бодсон шүү гэж байна. Хартасаг ингээд ухамсарлаа л яг үнхээр л энэ хүний нөхөр олсон юм чинь үнийг ингээд жагаах хэрэгтэй гэдэг ойлгол явах хэрэгтэй байна.
Шинэ хором гиснээс нэрээ адамаа хэрлээ үзэнж ирсэн. Битээр чинь санджаагаа би яг санда. Би жирэмсэн байсан. Анхны үед манд Солонгост магистрт сурж байгаа. Манай төхөр ер нь жоохон ингэ гадна төрхмөрхн гайгүй залуу. Тэгээ ерөөсөө хүн дурлж үзээгүй. Охтод л ингэ яадаг. Тэгсэн чинь би одоо тэр үед ингэ мэдхгүй ингэ нэх бодож мудаагүй ингэ гарчгүй Солонгост тарчихгүй. Тэгээд мэдхгүй яварсан анхны хартаар дурлцсан гэсэн. Тэгээ ингээ ингэсээр битээр за өөрхөө тэгээд би ч нөгөө сургуулаа төгснөө жирэмсэн юм байж болохгүй болохгүй ингээл яриа л тэгэл ингээд явчихсан чинь хөхт олчдохгүй төгсөхийн өмнө тэгэл уйлж унжаад боо юм болно за дүүрчгээл тэгэл манай нөхөр төрүүлж яваад би араас нь диплом бичээд ингээд гэртээ ирээл манай гэрийнхэн айгуу гайгүй хүлээж аваад тэгэл яг хормой хийдэг дээрээ басан чи яг маргааш хором болно гэдэг өдөр заа юм тэгэл машинд суц явчихсан жирэмсэн чинь нэг гармоны өөрч даврын өөрчлөлгээд ааштайд нь штэ тэг манай айлын том гэд бас яг тийм дөлгөө хүн бас биш юм шиг хайлан буудалцаад машин дотор буудалцаад нөгөө паркатны хувц хуцаа машин хаар тийцаавч амар буудалцаад би наа буулга гал арилаа цом дунд штэ чи манай чи бүр хаазаа гэж тэгсэн чи би айгүй амар нөгөө 20 идтэйсэн ёо амар машин хаалган бол би үсрэлээ зогс гэдэстэй яг кана шиг хорми синдром маягийн юм шиг тэгсэн чи манай нөхөр гинт уур нүрээ зогсоод тэгэл би хаалгаан саваал гараал алхаж байгаа байхгүй одоо гэрлүүгэл болохоо тэгтээ хүн эмхтэй аягүй нэттэй араас хүрээд ирээсэ гэж бодсоо гэдэг тэг дуудаасаа гэд алхаал яасан чи манай тэр шороо яг нэг шороон зам дээр тараад бүр ингэдэг нэг тоос татууд чи эргэл яваад үзнэ маргааш нь хөрөн болох гэсэн өглөө тэгээ гэртээ очно тэгэл залуулж байж тэ тэгээд юу л болов юу ч тэр олон хүн өрчсөн тэгээ тийм байдлаа ингээд байжсэн чи Ясин дээр эргэ ойлгосон юм байлгүй би ээж аванд очсон чинь эргэ хүрээд ороод ирсэн. Тэгээд одоо хоёлын амар ингээ муудаа захав дээ ингээ хормоойдаа хүүхд мөхтэй бодё доо гэх. Тэгээд нэг маргааш нэг яг урд өдөр нь тийм нэг амар дэлбэрэлт болчихж илээ. Бүүр мартцсан биш үү? Гин. Ер нь бол яг тэгэл хоёр хүн нийлнэ гэдэг бол бас процесс хэцүүлтэй. Хоёр өөр том соёл нийлнэ шүү дээ. Тийм дээ бид нар ч нэг Ана хөхөө бол гэр бүлийн боловсруулалт их ярддаг. Хөхөөгийн төлөв гэр бүлийн боловсруулалт бол найл болгонд л оролцмор байгаа юм. Ялангуяа энэ хорин мэгтэр гэр бүл босох дээр хин хинийхээ амийг яаж яах вэ? Яаж эвлэлдэн нэгтгэх вэ гэл те. За мэдээж бол амьдрал ингээд хорин хийлээ аз жаргалаар дүүрэн балсаар өнгөрсөн байх. Ах яаж юунаас болж маргалт ба. Маргалтаагүй одоо болт маргалтаагүй одоо баяр хүрэх гээд байна би. Хэдэрт юм байхгүй байх боломжгүй. Янц зил юмнаас олж нэг маргалахгүй юм. Нэр ингээс яг нэг хоёр өөр ертөнцийн нийлж байгаа гэдэг бол амар мэдэрдэг. Ер нь л яа гэх юм бол нам миний өсөж тэ яасан гэр бүлийн хүмүүжил юм ингээл өөр энэ хүний ч гэсэн гэр бүлийн өөр тэгэл тийм гол нэг үзэл бодлын зөрчилтөн бас гарах зүйлүүд их байдаг. Тэгээ бас нэг залуу гэр бүлүүд бас яг нэг мөнгө санхүүгийн хэрэг бас их гардаг мөнгө санхүүгийн асуудлаас болж айгүйх бас хэрүүл маргаа бас хаяусна. Тэгэл яг нэг эмэгтэй хүний үед гэх юм бол юу байд нөө жирэмсэн болоод хүүхдээ төрүүлээд яг ингээд гэртээ байдаг хугацаанд бол айгүйх нэг стресс байд юм байлээ. Тэгээ нэг яг нэг чөлөөтэй байсан өөрийгөө болгоод ажил төрөл хийгээл явж исэн хүн бол яг нам ингээд гэрд суугаад одоо нөхрийн одоо ер нь бол дарангуул л доо. Ариш дарахгүй жишээ. Хараат болсон тийм ер нь аль тийм хараат болчихж байгаа байхгүй. Тэгэн гот л нэг санхүүгийн эрчлөөтэй байсан хүн ч гэдэм үү тэр байдлаас эмэгтэй хүн бол жоохон тийм стресс дард юм байлээ. Тэгээ тэр байдлаасаа ингээд нөхрөөсөө янз бүрийн зүйл шаарддаг юм уу те. Темир хүзүүлэлт бол бас маргаан хэлбэр бол байх юм байна. Нөхөр нь яг энэ үед яаж одоо аашийн олж ойлгож ингээд гоё харилцжээ. Ойлгох үед байсан бас ойлгохгүй ч байсан баг. Тий. Яг л гэдэг яг ярилцахгүй тал угаасаа болдгоо юм билээ. Тэгэхгүй болохоор яг энэ үнний яг юу хүсэл байгаа яагаад гэвэл ямар бодлын ууш биш. Тэр зүйлг нь бас битггүй болохоор яг арай яасан бэ юм бэ гэж яг асууж яажлаг энэ зүйлээ хойлоо эвтэхнэр ингэхгүй бол жоохон хазаачих юм бол хэрүүл маргаан угаасаа л цаанаас үүсчдэг юм билээ. Тий. Тэгтээ тэр болгон дээр тий жижиг сайжруулсан юм байна. Хоёр ингээд 5 жил болсон юм шүү дээ тий. Тэгэхээр бас нөгөө зам зангаа авалцсан. Нөгөө авалцсан авалцсан. Одоо бол тэгэл. Одоо тэгэл баг. За нэг жоог заад байгаа. Заад таа ингэ гэсэн дөгөө. Тэр одоо нэг цаг гарын дөгөө байл зүгээр болчихсон. Одоо жишээд тэрнээс яриач одоо жишээд эхнэр ямар ааш гаргахаар нөхөр тэнд буулт хийдэг ч юм уу зохицуулдгүү. Эсвэл нөхрийн ямар ааш гаргангууд эхнэр тэрэн дээр ойлгоод ч ингэдэг үү гэдэг талаараа. Ер нь бол эмхтэн хүмүүс чинь ер нь жоохон тэнд зөрүүд бардамштай.
ер нь жоохон тийм шүү дээ, ихэлсэн шүү дээ. Ер нь бол тиймэрхүү шүү дээ. Тэгээд ер нь жоохон гойлох гэдэг талтай шүү дээ эмэгтэй хүмүүс чинь. Тийм бол яг хэрвээ миний зүг байгаад би зөрүүдлэх юм бол бас амар зөрүүдлдэг. Тэгээд тэр тал дээр ч бас жоохон тийм. Гэтэл ер нь яг өөрийнхөө зүг гэдгийг яаж мэдэрх юм? Эхлээд бол яг зөрүүдлээд харна угаасаа мэдээж гээд ингээд авчин гээд яг зөрөө та гээд уурлаа шүү дээ. Уртууд угаасаа яг зөрүүдлээл яг тэгэхээр за угаасаа нэг хилээд чаг тэ нэг аянда баг нэг маргааш гайг болчих юм чинь гээд аа гээд. Одоо яг тийм бай. Тийм үнтэй. Манай тулгаа их тухаарсан залуу байна. Хайр дэхгүй угаасаа. Монгол ирчүүд бол яг энэ тал дээр бидний хамгийн том алдаа. Бид нар ерөөсөө нөө яагаад тэгдэм оо Чингис хааныхаа сургаалыг тагтчих шүү. Гэрээ засна гэдэг нь эхнэрээ засна гэж андуурсан шүү дээ бид нар. Гэтэл яг үндэ бол ирчүүлээ эхнэрээ засахгүй байхгүй юм. Гэрээ засна гэдэг бол өөрийгөө засах. Гэр бүл дотроо өөрийгөө уусгах гэж хэлээд байгаа юм. Яаж эхнэртэй уусгах вэ? Яаж өр хүүхдийнхэн одоо темперт нь таарах уу гэдгийг л яриад байгаа шүү. Нэг өөрийн гэсэн гэр бүлийн тэр нэг юу гэдэг чинь нэг диг соёл одоо диг гэх нь одоо нэг ивгүй сонсогдж байгаа алтай. Гэхдээ л одоо нэг айлын нэг гэр бүлийг бий болох гэдэг шүү дээ. Гэр гэр бүл чинь бүсад бүх гэр бүлтэй яг адилхан байхаа л хэрэгтэй шүү дээ. Та хоёрын л гэсэн нэг тийм дахин давтарчгүй нэг гэр бүлийг бий болгохын тулд тэр ойлголцол, тэр уур амьсгал, магадгүй нэг тийм диг жаяг гэр бүл дотор байдаг. Тэр юмнууд л бүрлдэх гэж нилээн бий болох гэж л нилээн хугацаа бас гардаг. Энэ бол 3 жил дотор бий болдог юм байлээ. Тийм болохгүй. 5 жил дотор ч болохгүй. 10-аас дээш жил болж ийж. Одоо яг л зөвхөн жоохон жогноор л үзээ явж байгаа. Үзээ. Яг одоо нэг 10 час үнийг хэлэхэд бол эхний 3 жил бол их гоё үе байна. 3-аас 5 дахь жилд бол яг одоо нуусах үе байна. За 5 дахь хойш тох бол нэг засаглалаа тогтох үе байгаа. Нөхөр толгойлох уу, эхнэр толгойлох уу? Энэ бол ямар ч онц биш зүгээр миний зүгээр хувь хүн өөртөө л бодлоо шүү дээ, тийм ээ. Энийг бол ямар ч номон дээрээс уншаад олохгүй. А зүгээр миний л бодол байхгүй юм. За би бол одоо ингээд 10 хэдэн жил өндөрлөгөөс гэж яриад байгаа шүү дээ. Залуу гэр бүлүүд тийм. За за сонирхолтой байна. Тэгээд ихэнх гэр бүлүүдэд тулгамддаг ч юм уу ерөнхийдөө яг тэ гэрүүл судлаачдын зүгээс би өөрөө нөх хүүхэд гэрүүлийн чиглэлээр олон жил ажилласан болохоор судалгаа статистик юм дээрээс бас тулгуурлаж асуух гэдэг юм л да. За манай нэг гэрүүл судлаачд жилдээ тэр одоо 2 жилийн өмнөх судалгаа л да. Жилд 350 одоо гэр бүл хандсан байдаг юм. Зүгээр ингээд гэр бүлийн зөвлөгөө авах гээд. За эндээс одоо 90% нь бол эмэгтэйчүүд хандсан гэж. 95% ч үлээ тэ. Тэгээ үлдсэн 5 нь бол эрэгтэйчүүд хандсан гэдэг. Тэгэхээр илүү гэр бүлийнхээ одоо юунд илүү нөгөө тэр дотоод харилцаанд эмэгтэйчүүд санаа зовж байгааг эндээс нэгдэж харуулж байна гэдэг. За яг хөө ийм байдлын юм байж одоо. За дараагийн нэг асуудал нь болохоор эмэгтэйчүүд хандсан бол эмэгтэйчүүд яг ямар асуудлаар хандаа гэд үзсэн чинь эмэгтэйчүүд бас л 90% нь ерөөсөө нөхөр маань одоо гэр бүлээс гадар харилцаатай байна. Би гэр бүлээ яаж авч үлдэх вэ гэсэн маань. За дараачийнх нь нөгөө 5% нэг эрэгтэйчүүд хандсан байсан да. Тэр эрэгтэйчүүд бас ямар одоо асуудлаар хандсан бэ гэсэн чинь бас яг адилхан эхнэр маань одоо гэр бүлээс гадар харилцаатай байна. Би яаж гэр бүлээ авч үлдэх вэ гэдэг тал дээр зөвлөгөө авсан байдیں۔ Тэгээ тэр гэр бүл судлаач маань одоо бидэнд хэлэхдээ бол ер нь бол тэр тусмаа залуучууд тийм ээ залуу гэр бүлүүд маань гэр бүлээс гадуурхын харилцаа гэдэг зүйлтэй бас байгаад байна. Энэ нь бас одоо салтын бас нэг шалтгаан болчих гээд шүү. Энэ тал руу бас бодлогоор ингээ анхаарах хэрэгтэй гэдэг талын зөвлөгөөнийг одоо зөвлөгөөг одоо биднээс ярилцчих зур одоо хэлжээсэн. За тэгэхээр эндээс үүдэд би юу асуух гээд байгаа юм бэ гэхээр ер нь ихтгэлцэл гэж тийм ээ залуу хосууд одоо ийм одоо маргаан юу гэдэг хардлт ч гэдэг юм тэр зүйл бол төрж л байдаг тийм ээ би болж байдаг энэ зүйл дээр яаж зогцож байна аа тийм ээ ихтгэлцэл гэж одоо юу вэ энэ талын та хоёрын одоо бодол санаагаа бас хуваалцаач тийм хоёр бол ер нь бол христ итгэл тас байхгүй юу тийм болохоор ер нь бол би бурхан нэг юм би хоёрыг одоо ерөнхийдөө бурхны өгсөн хүн гэж хүлээж авдаг учраас ерөнхийдөө гадуур тийм харилцан мэрилцэн дээр байхгүй Тэгэхээр сэтгэл чинь мэдээж яг гэр бүлээс гадуур харилцаж төлөвшөрдгөө бэлгийн харилцаа бол зөвхөн хосуудад зориулагдсан энэ харилцаа гадуур хүнд бол одоо зориулагдаагүй зүйл юм аа энэ нь өөр буруу юм аа гэдэг ингээд тэр айгу зөв ер нь бас нөгөө би бас яг тэр талаар харж авах нөгөө
гэр бүл салалтын хамгийн том шалтгаан өөрөө яг тэр гэр бүлийн гадуур харилцаа. Уучлан гэж бодоод нийлхгээд маш их оролдож үтсэн ч гэсэн юм сэтгэлийн тэр шарах аюу хэцүү уучлаад аюу хэцүү л байдсан байна л да. Одоо тийш нь магадгүй христгэлт хүмүүсийнх болохоор одоо нэг уучлахтаа илүү нөгөө нэг одоо нэг арай үзэл бодол тэр зүйл нь ингээд илүү төхөм арай нэг одоо өөр хүчээр ч гэдэг юм тий. Хүний хүчээр биш нэг юм маягаар нэгжсэн итгэл үнэмшлээрээ дамжуулаад ингээд ахиж шинээр алхацтай юм шиг авто ирэх харцааж гэдэг юм тий. Тийм болохоор би бидээ илүү их итгэдэг, би биний хайрлагдаг. Тэгээд бас нөө би биенийг хүлээж авахтаа хүртэлтэй яг над миний л нөхөр гэж авсан учраас одоо өөр зүйл байхгүй гэдэг. Өднөөсөө бит хоёр бол би биенд яг итгэл талаас амар их байгаа байхгүй. Маш сайн байна. Тэр аягүй чухал, маш чухал юм байна. Баярлалаа, баяр хүргэе. Гэтэ бас гэр бүлийг дан ганц итгэлээр бол барьж байгуулахгүй болохгүй. Гэр бүл гэдэг бол өөрөө аягүй сонин ертөнц. Энийг бол нөгөө нэг би нэг дээр нэг ярьжсэн даа нэг хоёр шавар барьбал бие биенээ гацуулж өгдөг. Энэ бол ерөөсөөр гэр бүлийн юу юм шиг байна. Эхнэр нь нөхрөө уралдаг, нөхөр нь эхнэрээ уралдаг. А тэрийг харин хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ хүн намайг уралдах хэрэгтэй. Энэ хүн намайг бий болгох хэрэгтэй. Наа хан хүү гэж бол угаасаа хаанч байхгүй. Харин хан хүү одоо гүн зөөрөө бий болгодог тийм. Одоо манай чочон бүсгэн маань өөрөө нөхрийнхөө нөхрөө мөрөөдлийн хан хүү болгодог гэж. Тэр чин бас нэг юм юм ба. Хүн өөрчлөгдөн гэдэг айгүй хэцүү асуудал. Одоо ер нь айгүй хэцүү. Ягаад гэвэл өнөөдрийг хүртэл би болсон тэр би хүн болсон төлөвшсөн нэг өөрчлөлт гэдэг бол гайхамшиг хийхийн дайн юм болчихлоо юм л та. Тэгэхээр хэрвээ тэр хүн сайн тал руу өөрчлөгдөж байгаа тэр хүн маш ахуй юма гэж одоо миний амьдрал дээр манай ээж бас ярьж байсан мэл та. Ингээ маа нөхөр ингээл анх одоо манай ээжэд байснаас одоо ингээ харахаар айгүй мундаг болцсон гут ээж дотор бодохдоо миний охин л айгүй мундаг. Миний охин энэ хүнийг юм гоёлсоо гэж бодож явж байгаа нэг ном уншсан чинь хүн өөрчлөгдөн гэдэг нь гайхамшиг. А тэр болгоно нөлөөллийг аваад өөрчлөгдөх боломж 99.99% баруу байдаггүй. Хүн өөрчлөлт хамгийн хэцүү процесс юм. Тэр чигтэл дуусах одоо яг л яаж би басна. Тэгэхээр хэрвээ нөхрийнхөө тал дээр ч эхнэрийнхээ тал дээр ч нөлөөлөд сайн тал руугаа өөрчлөгдөж байгаа бол тэр хүн өөр айгүй мундаг хүн байна гэж тэн дээр битсэн байсан чи ээж эргэж ирээд миний охины мундагас илүү манай хөргөн их мундаг залуу юм байна гэдгийг ойлгосон юм аа гэд. Тэгэхээр хүн өөрчлөгдөн гэдэг процесс өөрөө хөгжиж дэвжиж тэр бий болсон тэр төлөвшлийг амьдралаа туршид бий болсон хөвшил зуршлаа эвдээд сайн тал руу өөрчлөгдөн гэдэг бол үнэхээр тэр хүн бол үнэхээр алга насгаар тийм байна л гэж хардсан билээ. Тэгэхээр манай ээж бол манай аавыг бол өөрчлөх гэж оролд манай аав яаж өөрчлөгдөг. Яг тэр чигээрээ ер нь аав нэг чигээрээ дуусах юм шиг байна гэж хэлжсэн. Гэхдээ миний аав муу гэсэн үг биш л те. Ээжийн хүснээр ч юм уу ингээд ингэх гэсэн. Манай аав яг л тэр өөрчлөгдөг хүн биш байсан. Яг л тэр төлөвсөн тэр чигээрээ юм. Тэр энэ их сонин бас юм хайрцаг юм билээ. Хосууд маань одоогор бол зураач гэсэн те. Зураач. Сарын орлого бол бас таа дээр амьдрал хангалттай хүрч байна. Оо тэгэл яг янз бүрч тийм үү орлоготой хувьд бол та ер нь ал зургийн ажил баярслалаар айгу сайн. Одоо жишээ бит хоёр нөгөө айл олох нөгөө нэг ажил алдахгүй хийг одоо манай нөхөр бол авьяастай. Би болохоор мэрэгжил бол уг маркетинг менежер. Тэгээ нөхрийнхөө нөгөө нэг ажил дээр нь би тийм одоо бослолтой тусалдаг гэсэн. Тэгээ тийм гот л нөгөө нэг юу яадаг одоо баярлалаа гэхэд одоо энэ баяраар ямар ажил хийвэл илүү хүмүүст хүрэхүү энэ айл гэд. Айл олох нөгөө нэг баяр болгон дээр нөгөө нэг алдангүй ажиллахыг боддог. Маркетингийн хийгээл энд гүйцэтгэл хийж байсан. Тэгээ дээрээс нь ингэдэг нөгөө нэг зургийн ажил бол бас нэг тогтмол биш. Бас зарим тохиолдолд үлрэлийн чанартай болчихдог. Одоо жишээлбэл одоо ханны зургийн ажил бол жишээл зуны цагт ч байд юм уу тий. Тэгээд уран зураг, шог зураг, хөрөг зураг гэдэг юм бол за март цэргийн баяраар шог зураг сайн байна. Валентин нар гэхэд бид хоёр бас хөрөг зурагтай шиглаад гэж хэдэг байхгүй. Тэгээ хийч нэ шинэ жилээр бас хөрөг зураг. Ер нь бол сүүлийн үед хүмүүс ер нь зураг таамир дуртай алдсан. Одоо жишээлбэл обонахаас илүү зураг зураглахад илүү урлаг талаас нь хүлээж авдаг болсон. Дээрэс нь нөгөө төрсө өдрийн бэлэг мэлэг гэхэд бол би нэгэ зурулж айгүй их бэлгэлдэг болсон. Тийм болохоор нэг 7 хоногт бүр таг байлал гэхэд нэг 2 хөрөг ч юм уу те ороод ирэхэд бодол ерөнхийдөө гайгүй. Ийм гоё боломж гарсан чинь та хоёр та эргэж холбогдъё гэвэл Facebook page ч юм уу янз бүрийн бас байгаа. Тэрийг хэлүүл.
Ерөнхийд бол нэг 2 пейж байгаа байхгүй юу? Минийх нэг BBT free artist гэдэг. BBT болдыг ботлох гэсэн үг. BBT гэчээ. Тэгээд free artist. Тэгээд хайхаар гарна. Тэгээд юуних төгсэр гэдэг писа. Төгсгөр ерөнхийдөө нөгөө нэг захиалга ажиллаа аваад яцсан болохоор ер нь хүмүүс тэр нэрээр нь мэддэг. Тэр үл төгслэн газрын хүн баг. Манай гээ юм чи. 2016 он хүртэл залуу гэр бүл 500 сая төгрөг өгсөн шүү дээ. Тэг лүү. 2016 ч биш ээ. Тэрнээс өмнө 12 он хүртэл юм уу? Тэрнээс өмнө нэг 2 жил л өгсөн. Аа тийм үү. Одоо бол та нар шинэ гэр бүл тим юм байгаа юу? Юу ч ахгүй. Чи 2006-7 он байхгүй да. Тийм үү. Тий, 6-7 он. Нэг жил хэлээ 2 жил өгөөл болчих юм. Тэгээд болчихно тийм. Тийм. Хамгийн дээр. За одоо мамата мана хоёр. Тий. Хүүхдэн хэд настай лээ? 2 настай. 2 настай. За, хүүхдээ яаж хүмүүжүүлж гэнэ? Залуу ээж аавын туршлага бас надад бас их сонирм байна тий. Хүүхдээ яаж хүмүүжүүлж гэнэ? Хүүхдэн ямар аяг гаргаж гэнэ? Одоо алхаж байгаа юу? Юм ярьж гэнэ үү? Ярина. Ер нь нэг аялагч алхаад байх. Хөдөлгөөн сайтай гэж байна. Бид бол амар чилчээ алхарч тэр юм уу? Манай их амар ярэ. Тэжтэй. Чөлөөтэй ирдэг. Толгой хэлээ. Тий. Ер нь айгу тийм хил ам нэр хөгцсөн байна. Аа бол ахтай амин. Үгүй хөгтө дундаа л амин. Амин. Бараг төгснөөс нь шүрэн. Төлөөгүй юм л гэсэн. Гар дээрээ байнг ирэх. Тэгээ загнуул авнаада тавиач гэж. Болохгүй ааш гаргахт нь яаж вэ? Яаж одоо? Эхлээд яасан? Болохгүй ааш гаргахт нь бол эхлээд угаасаа бүр би бол яг үнийг бүр амар өмөрс. Тэгэхээр ингээд загнаа штэ ингээд лоо чи болохгүй гэж бараг кодчих гिचгэр. Гараал дүчи яагаад ингээд яг нөгөө нэг бас л нөө ярьсан маргаанд бас хүүхдээс бас шалтгаалаад аягүй гарт юм билээ. Тэгээ тэндээр аягүй өмөрдөг байжгаад одоо ер нь жоохон нилээ сурж байгаа. Айл айл нь л нөгөө нэг өмөрж болохгүйгээр нэгнийх нь ингээд загинсан тул яг л тэр загинсан чигээрэл хоёрлаа дуусгахгүй бол хүүхд яаж ч аягүй нэг тийм өдрөд талрах болчихлоо. Яг намайг ингээд загин уутал аа аа лавр болчихсон. Тийм ч наас. Яг хажууд нь юу хийн юу ярин тэрийг л хүүхд яг дөрөөд. Тийм болохоор нөгөө хүүхд хүмүүжүүл гэж өөрийгөө хүмүүжүүл гэдэг бол би тэгэл нэг юм ингээл яриад явчихда яг хажууд ингээл яг миний хажууд ингээл зэрэгцээл явж байгаа юм чи. Юу бот чи ингээл пал игээл явж байгаа. Яа гэдэг гэж үсэг. Өөр хацлыг амар болгоомжтой байх хэрэгтэй юм байна гэж амар бодсаа. Зэрэгцээ. Насын асуугаад одоо яг нөгөө биеийн хөгжлийн ингээд асуугаад гэ учир нь одоо 2 настай гэж байна шүү дээ. Гэтэл бас яг нь нийгэмдээ 2 настай, ой гарантай, ой 6-7 сартай гэдэг бүрэн гүйцэд хөл дороогүй, бүрэн гүйцэд хил дороогүй хүмүүс их байгаа тань л та. Энэ нөгөө эцэг ихэн тодорхой цаг хугацаа гаргаж тэр хүүхдэд ажиллахгүй байгаа учраас анхаарал хандуулт байгаа учраас эцэгчүүд ямар зөвлөгөө авах гээд ирдэг вэ гэхээр үзүүлээд харуулаад дамжлахлаар ирүүл байна. Гэтэл одоо ингээд бүрэн үеийнх нь хүүхдүүд ингээд баг гүүгээд ингээд явж хахад алхахгүй байна, явахгүй байна ч гэдэм үү те. А ярихгүй байна, бүрэн өөрийгөө илэрхийлэхгүй байна л гэдэг. Тэгэхээр одоо миний юуг айгуусан хилчлээ л те манай хоёр зөвлөгөө. Ерөөсөө хажууд нь яг тусгал. Тэгээд ерөөсөө тийм хажууд нь юу хилж үйлдэж гэн хүүхдтэй хайлах маш сайн харилцаа та байв. Аа, бодоо бүр тэгээд энэ бүр хүчээр хүүхдээ илд оролцоо гэх юм. Хөөрт амраагач чи чи юу гэдэг юм. Аа, дагаа илтээ гэдэг нь нэг нөхөртэй ингээл хамт бид урж ер нь бол байнга хамт ичдэг. Ажил төрлөөс ингээл авахгүй л ийш тийш явсан ч байнга ингээл нөө машинтай нөхөр машинаа барайл явчихдаг. Тэгэл би нөгөө охно тэрэл сууж байгаа болохоор чи юу ихө цонхоор араа энэ юу гэж явдаг. Тэгэл нөгөө нэг хилж авсаар аа тэгээд нүр манаа найс нүр таглаад тэгээд энэ бүр хүчээр хүүхдээ илд Сайн байна. Аа, одоо хинтэй хинтэй амьдэрдэг лээ. Аа, одоо л манад амьдэрч байгаа. Манай. Төгсөө бэлгээ манад тулгаан болохоор хадмаа да гэсэн үү? Тий, хадмаа да гэсэн. Хүн төрөл байна уу? Аа, гай биш үү? Тэж үү. Сайн хадмаатай байна уу? Тий, сайн ба хадмууд бол ярих юмгүй юм ундаг. Айхгүй ярьж та мэдээ. Хадмаа ичи яруу. Тий. Би хадмаанд 2 жил амьдраад одоо яг 2 одоо ийш төр амьдраад. Юу хэзээгээр тустай гарах гэж бодсон юм? Энэ тустай гарах бодол байна гэж бодоод. Хадаа эйжентээ болохоор айгүй амар байгаа юм зүтэй. Тий. Энэ бол 2 удаа чухураад байгаа юм шүү. Харин тий. Яг тэгдэг юм хэлээ. Тэгэхгүй яг одоо яг
өөртөө гэс тэнхэхгүй бол айгүй нэг тийм бэлэм шиг хэвчлээд байгаа юм шиг бүр. Одоо өөр юм гисэн яг гэрээрэн өөр юм гисэн тий одоо жишээлээ Батболгын гэдэг нэг гэр бүлийг яг бий болгохгүй. Одоо бол одоо юу гэдэг хатмын амьдрчлээ гэхэд болдох тий хатмын аавын нэрд болдох гэдэг айлд яваад нэг гэрт манад ирэхэд одоо ээжэд дээр тий ээж нэрээр л ингэж айл гэж байгаа болохоос яг тусгаар тогтносон айл бол биш болж байгаа. Тэр төрөөс ингээл гадаа гөрүүлүүд дэмждэг бол цөмөр мөрөд итгэхөө. Гой дарга нар үзвэл бид нар мөрөд чинь айхаа дрим гэж. Гой төрөөс ингээл тий төрөөс орон сууцаа байрал одоо зарагдахгүй байгаа байруудыг залуу гэр бүлүүдэд үнэлж өгөөд урьдчилгаагүй. Одоо 100 сая байрч байсан болно шүү дээ. 120 саяч байсан болон та нар 40 50 жил амьдрын. Тэгэл үнэхээр арт түмнээ гэж те залуу гэр бүлүүдэд дэмжигээл улс ингээл эдгэрт байр өгвөл. Тэгэл 100 сая байрыг та нарт одоо яг үнэхээр 8% нь хуваарна. Одоо хүүгийн хүүлэхгүй нөө хугацаанаас нь өмнө өгдөглөө түр нөө эхлээд банкч хүүгээ авчиж байгаа шүү дээ. Ингэж биш. Яг л 8% сар сараар төлөөлөж явах талаарт бол ямар ч хүндрэл гарахгүй шүү дээ. Гарахгүй шүү дээ. Харин ч илүү ад жаргалтай амьдч төр зөсөгтэй улс орондоо бахархалтайгаар бүтээх болов уу гэж бодож байна тийм. Тэгэхдээ та нарыг гэж бодлоо. Яг хосоотой үед 5 жил болсон гэхээр яг ингээд гэр бүл болоод амьдрахад юу хамгийн түрүүнд хэрэгтэй бөгөөд тулгамдж байна тийм. Яамаар байна гэдэг дээр та нарыг тийм яаж амьдрамаар байна. Өөрөө л энийг шидчихэн. А гэхдээ яалчгүй усаас нэг ийм юмар дэмжчих хэрэгтэй гэсэн нэг юм бас байж болж тийм. Гаргалаа асуулахтай тийм. Яг л өөрөө яг тийм. Нэгэд бас одоо нэг бизнесийн тал дээр ч гэсэн бас гоё дэмжээд өгөх юм бол бас илүү гоё олон зүйл. Хоёр юм болохоор өөрсдөө нэ ажлын байраа, өөрсдөө хаорлог, өөрсдөө бий болгож байгаа ч айгүй давуу талтай байхгүй. Тэгвэл ажил хайгаад ажиллахгүй болчлоо биш юм. Энэ чинь өөрөө нөгөө айгүй тийм бүтээлч байх. Яг өөрсдөө шалтгаалж байгаа болохоор энэ айгүй хоёр юм айгүй давуу талтай бас харагдаад байгаа байхгүй. Одоо та хоёр ингээд нөгөө та хоёрт л яг ажилхан бас залуу гэр бүл ингээд найзууд байгаа бол та айгүй олон тий. Тэгээд анзаарэгддэг юм байдгүй жишээ нь одоо залуу гэр бүлүүд тий. За манай үеийнхэн ч юм уу тий ингээд залуу гэр бүлүүд ерөнхийдөө нэг тэгээд энэ таарч мэдчихээс ээж юм тий. Ингээд нэг хосууд ярддаг штэ. Тим зүйл байна уу? Залуу хосууд та одоо за манай үеийн залуучууд нэг ингээд чүүлч юм уу? Ерөнхийдөө энэ тал дээр алдаад ах шиг байна да. Ингээд энэ да гэдэг нэг харагддаг юм байдаг болов. Харагддаг юм байгаа л та. Гэтэ нэг амар бүр нэг хүн амт нэг бас зөвлөдөдөхөн чаа шийдэг. Өөрөө бас яг л тэр зүйлээ гэсэн ингээд туулах гал явж байгаа. Яг ерөнхийдөө зүгээр нэг боддог бодлох юм юу гэдэг. Тэгээ нэг хоорондоо бас нэг харилцаж ярихаас ахгуулаад яг нэг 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 ойлгохоос ахгуулаад явсал тэр зүйлд ихтэй юм шиг байна. Тэ. Тэгээд юуны тал дээр ч ихэд ажил төрлийн тал дээр ч гэсэн манай хүмүүс ер нь залуучад хараад тахад нэг цалин амир харж чим үү? Эсвэл нэг амир юу яагаад байгаа байхгүй. Нэг ажил амир голоо ч юм уу? Тэгээд нөгөө нэг бэлэнчлэгч жоохон сэтгэлгээтэй ч юм уу тийм байгаад байгаа амир анзаарахтай багхай. Тэгээд хоёрыг бол нөгөө цэвэр яг бүрдэ хөдөлмөрч чадах юм бол олж чадна. Хөдөлмөрлөхгүй байвал зүгээр суугаад байвал тэгэл байгаа л энэ. Тийм болохоор нөгөө нэг хүмүүс ер нь жоохон шинийг сэтэд аль болох нөгөө бүтээлч байх юм бол ер нь амир боломж өгдгийг амир хардаг. Тийм болохоор нөгөө нэг зүгээр л нэг ингээд би ч одоо нэг ингээл гэртээ сууж байсан ч гэсэн нэг давхар ингээл нэг онлайн янз бүрийн ажлууд хийчтэй байхгүй хүүхдээ хараад гэртээ сууж байгаа ч гэсэн PC-ээр яаж болох вэ ингэж болох вэ гэдэг иймэрхүү зүйлүүд ч гэсэн ер нь бол маш олон тийм боломжууд байдаг. Тэгээд хүмүүс бол ер нь жоохон нэг тийм хязгаарлагдмал сэтгэхэд байгаа юм шиг санагддаг. Жоохон задгаа байгаад өөртөө жоохон сэтгэл гаргаад ингэх юм бол боломж гэж зориул. Тэр 5 жил ингээл хамт амьдарч байгаа 3 жил яг хоёрын хурмаа гэл энэ орон төрөл үүсгэж чадвал одоо хан дээрээс 20 жил хөдөлж байгаа байхгүй. Тийм хурамчлал. Энэ бол эхэлж байсан юм байна. Тийм эхэлж байсан. Яг хөө бас нэг одоо хэвээр яг нэг машин хэрэгтэй болцсон бас нэг өөртөө хэрэгцээтэй юм надаа болол ингээд бүрдүүлээ л байгаа тийм. Байднаас бусдыгаар тэгээд байгаа юм байна шүү. Ер нь хурамчлал айгүй ч хош шүү. Манай нөхөр тэр тал дээр айгүй мундаг. Одоо яг тэр хөрмтлийг хүн нэг бий болгоод эхэлчихвэл айгу урам ороод тэгээ ер нь баг тэрэндээ ахиж гар хүрэхгүйгээр мартчихдаг ч гэдэм үү те. Одоо тэгээд жишээ нь одоо хувц мэт судалдаа авах тийм тохиолдолд болохоор одоо би ингээд нөгөө өөрөөс мэдээж эмхтэн шуналж байгаа хэцүү шүү дээ ингээд явж байгаа. Одоо өчнөө пижактай ажиж нэг пижак хараа надад ийм өнгө байдгүй шүү дээ гэдэг ч юм уу те. Тэр үед маань хөр айгуур хажуунаас чи яг бод яг зайшгүй эрэхтэй юу бод гэдэг юм даа ингээд тэнгууд за болио ингээд сайн байна гэдэг айгуур хөрхэн тэгэл ингээд нэр ингээд бүр яг энийг авах чи зайшгүй хэрэгтэй үгүй юу гэдэг асуултыг хажуунаас байнга тавьж өгч айгүй олон тэгээд эргээ харахаар айгүй зүв нөгөө буруу одоо нэг санхүүгийн дэг
тийм юмнууд дээр айгу тэгээд одоо тогтмол манайх бол ингээл ерөөсөө одоо байнгын хоригтлалтай одоо бүр ингээд байж идэг нэг сурчаар айгу амттай байхгүй юу тэгэхээр орлогоор биш химнлэр ерөөсөө орлого гардаг шүү юу би химнэл нэхгүй ярга цааж өгөх гэдэг байхгүй юу эмэгтэйчүүд дэлгүүр хийсгэр нөө ингээд юу гэдэг үлээ юп авах гэж гараад хит хитээ марцдаг гэж ярьдаг шүү дээ тэгээ ер нь бол эмэгтэйчүүд дэлгүүр хийсгэ айгу дуртай амттай гэдэг ингээд тэгээд би айгу тийм эсрэг юм ихтэй хүнээс жоох эсрэг би ингээл дэлгүүр ороод нэг захаас нөгөө зах руу явахтаа авах юм уу заавад гарчдаг байхгүй юу эмэгтэйчүүд бол айгу олон ингээд үздэг шүү дээ тий Тэгээ ер нь эмэгтэйчүүд тэгэж зүйлд юм билээ хэрвээ дэлгүүр хийсгэж байгаа бол түүл цадтлаа хоолтчихээ тэгээд дэлгүүр хийсэг тийм үлээ үнэ үнэ тэгэхээр нөгөө хоол дүүрэн сэтгэл хангалуун юм учраас нөгөө зөв сонголтыг хийдгэл юм байна л да өөрөө үлдсэн үлдсэн энэ ингээ явахын бол зөвхөн хүссэн хүсээгүй ингээд нөгөө хэрэгцээ энд байгаа тэгтээ тэр нь бол нэг хэрэгцээ л да тэгтээ нэг тийм юм өгөөд ингээд айгу хөдөлсөн хаалт хийдэг гэсэн та хоёр амьдрал дээр яг батлсан нөгөө дэлгүүр явжгаад нөхөртөөгөө яг явжгаад амар үлдсэн үедээ өстө бүр ингээд мэдхгүй нэг мэсний гэртеэсэн жаа авна гэж яснаас бүр хэд дахи их юм авцсан. Тэгээ бид нар ч өөртөө нөө нэг уган химдэгсэн хүүе юу вэ энэ ягаад ингэжлэн бүтгэдэ авчаад дараа нь айгуу цатглан ясан жүрс ингээд нэг нөгөө нэг саксныхаа тэр ёроолоор яг хэрэгцээтэй юм авсан. Би тэр үед нь яг ажигснэ харин харж гинүү. Үсгөр хүн амар их юм авдсан би цатглан бахаар яг хэрэгтэй юм авдсан би тэг гэд сайхан даатгач нь discover буюу илрүүлсэн байвжсэн чи яг би тийм юм тийм арга хэрэгэлдэг гэдэг бодлоо. Гэхдээ лаасан гэхдээ тэрийг аюул хандлардаг. Тий анзаард өөр дээрээ бас аюул хандлардаг. Тий тэгэхээр хэрвээ тэгж үсэх юм бол юм сайн эдэ. Тий зөвхөн одоо хэрэгцээтэй юм аа. Худалдаж авахт чинь айгүй тийм бас нэмэртэй байж магадгүй юм тий. Манай ихтер бол тийм бишээ. Цатглан байсан өсгөлөн байсан бүх юм дуусна. За тэгээ би та нарт нэг гоё зураг үзүүлье. За. Тэгээ яг би нөө интернетээс татчихсан. Сайн нөө найруулагчтай өгсөн чинь найруулагч маань уцаа өгсөн юм шиг байна. Энэ татагдах нь уу? Энэ юу гэхээр аавын цалин буус өдр гэдэг зураг багхгүй юу? Тэгэл айгүй гоё аав нь ингээд цалингаа боогод өссөн. Эхнэр нь хоёр хүүхдэд дагуулал баг хүүхдэд цэргэн дээр суулгасан ходог дээр ус авж байгаа л таарсан шүү. Тэгэл том охин нь гартаа гоё тор дүүрэн идэх юм байна. Аав нь горил үрцэн. Тэ мэ? Тэгэл энэ бол яг хөө зөвөр хүн хүний амьдралыг харах үндсэн үүр. Мэдээж хүн бол эд баялаг, эрх мэдэл те ингээл янз бүрийн байдлаар амьдралыг төсөлдөг штэ. Тэгээд бидний хувьд бол миний зөвөр мөрөөдөж байгаа бол элэг бүтэн амьдрал эцэг их нь эвтэй байна гэдэг бол өөр амьдралын хамгийн гоё ач чадал гэж би бодож байна. Тэ мэ? Залуу дүүнэр энэ төлөв юу бодож өгдөг юм чааш та. Тэр би тэр би лээ. Тэр ер нь ихтэй байна гэдэг чинь. Тийм би бол нэг яг нүг ээжтэйг өссөн. Тэгээд аав болоод нэг бүр баг хац алсан байхгүй. Тийм болоод ч тэр нэг уусаа ингээд гэр бүл болох юм бол яг хүүхдүүдтэйгээ ижгийг юм нөхөртөө тийм үлгэртэй амьдралыг бүтээхийг амирх мөрөддөг байсан. Тэгээд ер нь бол нэг яг тэр салалтгүй гэр бүлийг амар их мөрөддөг байж аа би одоо ингээд нөхдөө ингээд нийлээд байжаа тэгээд ирээдүйд ч гэсэн бүр илүү гоё гэхтээ тийм тийм би өөрөө нэг амар их аавыг юм сандаг гэсэн чинь аавдаа нэг очиж чаддгүй ч юм уу тийм зүйлүүдээс олж хүүхдэр амар нэг сэтгэлдээ жоохон хэцүү үст юм билээ тийм болохоор ядаж нэг хүүхдээ тийм байдалгүй үсэх юмсан гэдэг зүйлийг амар их боддог тийм болохоор ер нь Эгэ тийм гэр бүл. Манай хадмад бас их гоё. Наа аав ээж хоёр ч амар гоё ихгүй. Манай хадам аав ээж хоёр одоо хүртэл ингээл амар ингээл усан дээр аах хариг анхны хариг ядгалсан. Тэгээд амар гоё харилцаа те. Тийм болоод ч тэр хүн манай ингээд нөхрөө ингээд харахад бол гэр бүлээс. Тийм амар тийм гэр бүлээ гэдэг амар сэтгэлтэй. Тийм болохоор бит хоёр ингээд яг миний ингээд дутагдчихсэн зүйлүүд ингээд нөхөр мэн ингээд нөхөж өгдөг болохоор бит хоёрт бас илүү гоё тийм гэр бүлээ бүтээнэ гэж амар боддог. Тэгэл төгс байна. Тийм. Санал нэг байна гэж. За нийгэмдэр бас гэр бүл салбарын чи тийм үү? За нэлээд одоо бас таагүй зүйлүүдийн бас хувирн нас яалтчгүй бас нарийнталтай асуудал байна л да. Тэгээд хоёр залуу хүний хувьд залуучуудын одоо энэ архны хэрэглээч гэдэг юм уу тий? Энэ зүйл дээр үргэж бодож байна. Яг одоо үеийнхээ залуучуудыг эсвэл энэ байх ёстой зүйл гэж хардаг юм уу? Та нарын үеийн ч юм уу тий? Энэ Багста мөсгөл бол арай жоохон соёл өөр болж байна уу тийм ээ залуучуудын тухайд гэдээ энэ талаар жоохон хэдүүлээ ярилцвал ямар байна? Би өөрөө ерөөсөө нэг яг огт ерөөсөө уудгүй ерөөсөө тамхич шиг хэлдэг юм. Тэгэхээр тийм хүрээний найзуд нь ч гэсэн адилхан. Тийм хүрээний найз ч гэсэн ер нь бол
ойролцоо ер нь байгаа юм даа. Их чухал юм шиг тал тийм би ажиг найзнууд аймаг тийм чухал юм шиг байлээ. Жишээ нь ингээд ямар нэгэн одоо газрын нээлт ч юм уу тийм нэг тиймэр төсөл болоход очихоор яг найзтайгаа цуг явах ч юм уу тэр нөө зайзан нэр уудаг бол ч юм уу тий. Өө найзаа андаа ганц зуу зууда тийм атыгаа ярддаг ч юм уу тий. Тэр тал нь яг нөгөө хүнээ ч гэсэн нэг уруу татал тэгэл тэр нь бас яг л нэг архитект гэдэг зүйлийг л бас нэг зөөрн болоод эхэлчихсэн юм. Хэрвээ нөгөө найз нь ч гэсэн яг хоол яг юм зүйл байл яг л тэгдэг ч юм уу тий. Тэгэхээр яг тэр зүйл бас болохгүй байх ч. Би гэсэн амжилт нэг мэлч үгээд байхгүй. Тэр архин дээр ийм юм блэ. Бидний үзэт байгаа одоо энэ телевизээр гараад байгаа кинонууд шүү дээ. Энд чи айгүй буруу сурталгаа үгээд байгаа. Ерөөсөө нэг ууж идэж найргах за тэгэл нөгөө одоо янз бүрийн араар тавих махыг амар ингийн үзэгдэл шиг өнөөдөр хүмүүс рүү өнөөдөр тийм мэдээлэл бөмбөгдөж ин сошиал өнөөдөр тэнгууд нэг өсвөр насны төлөвшөөг хүмүүс тэр мэдээлэл шууд аа энэ гоё юм бэ. Тэ баг нэг өглөө нэг сэшинч танихгүй залгийн өвч зэрхэн гоё юм шиг юм. Тим кинонууд өнөөдөр тарих угааж эхэлж штэ. Тэр зүйл хизээс арх цэнгэл найрах юм. Тэр би энэ дээр жохон тэгээ манай бодлохоор хязгаарлаад илүү арай өөр ёс зүйтэй юмнууд ингээд сайн цацаж ихтүүл залуучууд тэрлөө ингээд төдөвшөөгүй байгаа юм. Сая яг монголчууд хийсэн Монголын уран сайхны кино. За би одоо юу гэдэг юм бид тэр юунд талдахгүй тул би нэрийг хэлэхгүй тийм. А гэхдээ тэнд одоо гарч байгаа дөрөн гол дүр байгаа гин нэг нь эмэгтэй хүн байгаа юм. Тэр эмэгтэй тэгтээ яг нэг тийм жоохон одоо юу гэдэг чинь битээ одоо ордоо орчин үеийн залуучуудын яриагаар бол жоохон юм педгэрч юм уу тийм нэг одоо юу гэж хэлэхээ би мэдэхгүй наа. Тиймэрхүү эмэгтэйг харуулж байгаа юм шиг байгаа. А гэхдээ тэр эмэгтэй гин баанг тамиг татчих. Аа киногийн санч юу гэдэг нь хэлээ. Тэгэхээр тэрийг хараад манай одоо том хүү бол тэгжсэн байхгүй уул нэгэд бид айгүй сонирхоод үзчихсэн. Аа тэгээд тэндээс ингээд шүсэ аяа. Айгүй тийм баанг дургуутсал ингээд шууд хэлжсэн. Ягаад энэ эмэгтэй хүнийг тий нэг л тийм босс тийм атман тийм актер юм сүрхийн эмэгтэй гэж харуулахын тулд ягаад сцен болон дээр энэ эмэгтэйг тамиг татчихгаа гаргаад байгаа юм бэ гэж хүүхэд дургуутсаж хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр бид Монголдоо хийж байгаа энэ контент энэ кино тий энэ соёл урлагийн юм дээр хүртэл энийг аягүй сайн бодохгүй болвол нь тэгээд тэр бол нэлээд хандалттай кино штэ. Мундаг одоо эмэгтэйс бас нэлээд нэр хүндтэй эмэгтэй штэ. Тамиг татдаггүй байж байгаа тэр киноноос аж тамигч болцсон гэж манай охин надад. Үнэн харамсалтай тэгээд. Тэгээд тэр киног үзэх юм бол нэрэн энэ нөгөө тэр эмэгтэй гарч байгаа сцен болгон дээр тэр юм сур тамилаад байгаа юм хайш. Тэгэхээр одоо тэр тэгээд залуучуудын одоо чиглэлээр тэ мундаг зурчих чи тоглосон кино. Тэгээд тэрмгэрээ юу гэж байгаа юм эмэгтэй хүн одоо ийм гоё байхын тулд ч гэдэг юм яа тийм тэр тамхийг тэгж яах гэж сурталчилж байгаа гэдгээрэл асар том нийгэмд буруу үлгэр дүрэл үзүүлчихэж байгаа нь өөрөө киноныхын тэр юг жоохон очиж байгаа юм шиг санагдчихж байгаа юм л та. Бид ч ингэж нөгөө нөхрөө ингэ сонгоход хамгийн том шалгуур найрах тайм хэрэгэлдэхгүй гэдэг шалгуур байсан байхгүй юу? Тэгээд би анхд нь нөхрөө бит 200 зүгээр нойт матал ингээл танилцал жоотонд нэг ер нь үеийн хүүхдүүд бол амар их харах тайм хэрэгэлдэх ч юм уу те тим зүйлэнд амар их байсан. Тэгээд тийм гол манай нөхөр ингээл нэг бүжиг мүжигийн дондор ч юм уу тэгэл мэн залуучууд нь гарч тамхилахгүй гэж гарч а би тамхи татдахгүй гэж зогсож байхад бол амар бусдаас амар өөр санагдаж тэр зөвлөд нь тэгээд танилцаад ингээд явахтанд арих чиргэлдэггүй тамхи чиргэлдэггүй гэд миний нэг жоохон нэг хар бараан дурсамж ч гэдэг юм аав маань жоохон арихуудаг талтай байсан байхгүй. Тэгээд тийм гол ер нь жоохон тийм архитектэнд хэрэгэлдэг хүнд амар дургу цаанаасаа тийм дургу болцсон. Тийм байсан болохоор нөхрийнхөө яг тийм арих тамиг хэрэгэлдэггүй гэдэг зүйлийг нь мэдээд энэ яг сонгох аа бас юунд амар тийм маш их нөлөө үзүүлсэн зүйл. Маш том хокийг авсан байна. Маш том үзүүлэлт шүү дээ. Тийм. Тэр зүйл минь ийм л ягаараа. За тэгээд нэвтрүүлгийн цаг бол одоо маш садар. Тэгэхээр одоо яг хэвчмөрөө бас нэгэнтээ гоё арихгүй юу гэр бүлхгүй гэр бүлийн гоё харилцаанд тохирж байгаа учраас богнохон богнохон бас гэр бүл үдтэй. Одоо ухамсарын үг хэлэх нь хайшаа гоё урайлаг төвшүүлээд тэгэхгүй. За зачтаасаа эхлэе. Тийм залуу хосуудаа магадгүй Монголын сайхан гэр бүлүүдтэй та хоёр маань юу гэж хэлмээр вэ? Тийм. Ер нь л юу биш үү тийм. Яг нэг нэгээсээ хаа яг бүр гоё чин сэтгэлээсээ бас хайрладаг байх гэсэн тийм. Нэгэндээ итгэлдэг бас тэр яг итгэлээрээ ч гэсэн үнэхээр нэг нэгээ хайрладаг. Тэгээ бусдаа ч гэсэн яг тэр хайр гэж гэсэн түгэдэг байгаас л гэж хэлээ та. Яг тойлс яг л тэр зүйлийг л хичээгээл явж байгаа бас. Тэгээд угаасаа нэг ойлгомжтой хоёр өөр ертөнцийн нийлж байгаа учраас ямар нэгэн асуудал гарах нь ойлгомжтой, ямар нэгэн зүйл тохиолдно гэсэн ч гэсэн тэр үедээ бас би нэг уучлалтай, би нэг хайрладаг. Тэгээд бас нэг зүгээр л нэг
амархан бүтчих юм байна. Сонирхолгүй шттэ ер нь л те. Тэгэхээр хамтдаа гоё ирээд үгөө бүтээгээ те. Хамтдаа цог ингээ бүх зүйлүүдийг хийгээ явах юм бол угсаа энэ амьдрал маш амттай, бас ажиргалтай, үнцэнтэй болно. Тийм болохоор залуучууд маань те би бинийг гоё хайрлаад би бинтэй хамтаа нойлоос эхэлсэн амьдралтэй те. Цаашдаа улам сайхан илүү хийх бүтээсэн тгий сайхан амьдрасаа гэж хэлж байна. За баярлалаа. Яасан гоё үгүй. Хөхөө маань за гэр бүлийн хамгийн одоо том бас аз жаргал баяр бас хэлэн бол үр хөөхөт байдаг. Тэгэхээр би зүгээр ингээд нэг сайхан өгнүүдээр нийлүүлж хэлэхээсээ илүүтэй яг цаг үетэйгээ тохируулж бас юм хэлмээр байна. Ягаад гэхээр ойрын үедрүүдэд бол үер ус бороо гамшиг ийм одоо зүйл бас нэлийн одоо байна тийм ээ. Тэгээ нэлийн ч одоо тал талын мэдээлэл авагдаж байна. Тийм учраас айл гэрийн амин эрдэнэ нандин эрдэнэ болсон хайрын чинь одоо бахархал тунхаглал болсон энэ сайхан инхри өрсөдтэй зөвхөн одоо 6 сарын 15-наас л 9 сарын 1 хүртэл хугацаачтай болно тий. Сургууль цэцэрлэгтэй удахгүй орчин. Тэгэхээр хөөрхөн бяцхан өрсөдтэй анхаарлаа сайн хандуулаарай. Цаад бол маань хааны газар тоглож яваад ямар нэгэн эрсдэл учрах юм магадлал бас өндөр байгаа шүү. Тэгэхээр хүүхдтэй анхаарал тавиарай гэж хэлмээр байна. Яа ойлголоо. За миний болохоор нөхөр маань одоо яг хөвсгөл жуулчтай явж байгаа те төрөх уцаар яриад нэвтрүүлэг үзэрэй гэсэн аав харж байгаа хэрэг. Тэгэхээр өөртөө зориудаад бүхөө чамд хайртай шүү гэж хэлчихье. За өөртөө цагийг боломжийг өөртөө 100% ашиглалаа. Одоо та төрөө чимгээг манд ярьж чадсан. Манай чимгээ бол нөхрөө бол үнэхээр сайн магтж байна. Ийм эмгтээчүүд нөхрөө магтах хэрэгтэй. Зөв. Тэ мэ? За тэгэхэд мэдээж амьдрал гэдэг бол өөрөө амаргүй. Амьдрал гэдэг бол яг үнийг л тэмцэл шүү дээ. Тэмцэл дунд бол нэг нь унна, нэг нь босно, унс нь нэгнийгээ босч байгаа нэг нь босгож сурах гэдэг нь эхний нөхөр хоёрын тухай тий. Дайл болгон маань эрүүл, сарвал, архихгүй, ялангуяа хүчрхийлэлгүй, за бүр ялангуяа ядуурлаггүй байгаасай гэж хүсэж байна. Тэгээд нэвтрүүлэг маань бас одоо нэг хэд хоногийн турш хугацаанд завсарлаж байгаа. Тэгээд бид нар 8 сарын 15-наас эхэлж та бүхтэйгээ бас эргэн уулзах байх гэж найдаж байна. Энэ хугацаанд бүх гэр бүлүүд маань зуныг сайхан өнгөрөөгөө те хүүхдүүдтэй хөгөөгөө маань хилдэгэд хүүхдүүдтэй сайн хараарай. Тэ бачимгүй чимэг шиг маань бас нөхрүүдтэй сайн эхнэрүүд маань магтаарай. Хоёр сайхан дүү маань ирсэн. Тэгээд үнэхээр залуу гэр бүлүүд маань ийм сайхан гэгээлэг зоригтой урайлалтай байх болтугай гэж хүсэж байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөө. Дараагийн дугаараар дуулцлаа. Түр байртай үзэгчтэй. Баяртай. Би сэтгүүлч. Би сэтгүүлч цогтой. Би сэтгүүлч баяр маань. Би зурглаач баясаглаа. Би хөтлөгч мөнгө бай. Зөв хандлагыг дэмжигч бид нэвтрүүлэг.